Тэр дээр нөгөө юуны үйлчилгээ, бартаар замын үйлчилгээ хийх гэсэн юм аа. Бартаар зам машинаар оролдог хүмүүс ч одоо бас шөнө л гарч оролдсон юм байна л да. Ганц боломжийн бодисдоор тий. Одоо гадаад бол ингээд ийм дугуйгаа ингээд хийчихдэг. Өөр ингээд юуны юу гэдэг штэ. Тоглоом байдаг штэ тий. Тэрнтэй адилхан ингээд ийм замыг хийчихдэг. Тэр нь өөр шууд ингээд хэдийгээр хийчихдэг юм байна л да. Тэгээд энийг ингээ өөрчлөлт ингээд дугуй тавиал янз янзын болгоол. Тэгээ эн чинь бас энэ залуучуудын бас нэг үйлчилгээ байж болж байна. Судалж ирсэн. Тэгээ ийм төгсгөр биш маа гэхэд ингээд ойрын зайны зүгээр талбай дээр байж байгаа хэмжээний тий жижиг жижиг машин мотоциклээр байж болох байхгүй. Хүмүүс яг мөрхөөс нь очвол нэг хэсэг нь мэдээ сонголтоо хийх хэрэгтэй байна. Нэг хэсэг нь одоо амраад явах гэж байгаа, онгоцоор маргааш очиж байгаа. Нэг бол онгоцоор ирэнгүүтээ буудалж байгаа. Тэр хүмүүс нам гүм гольф ч юм уу тий арай би чиглэлээр хүсэж байвал тэрийгэ болиод энийгээ болиод тэрийг сонгох ч юм уу тий. Аль нь илүү зохицолтой бид нар аль руу сонирхож байгаа гэдгийг угаасаа шийднэ л дээ. Дугуй аялал Гол нь тэр нөгөө ямар үйлчилгээ гэдэг дээр ерөөсөө маш өргөн хүрээнд сэтгэх хэрэгтэй.